салба дээр давхар дээлтэй жагсаж, алтан хуягийн засгийн газрыг шүүмжилж байсан эрхөөрөгч нам засгийн газраа 100% давхар дээлтэй сайднараас бүрдүүлсэн. Гүйцэтгэх засаглалын тэргүүн нь улсын хурлын гишүүн биш учраас сайдуудаа давхар дээлтэйгээр ажилуулах нь тогтвортой засгийн газар байх боломжтой гэсэн байр суурийг илэрхийлж байсан юм а. За өнөөдөр хөрөлсөхийн тэргүүлсэн засгийн газарт 3 сайдыг шинээр томилох шаардлага үүсэж байна. Харин эдгээр сайдуудыг салбраа мэддэг мэрэгжлийн хүмүүсээр бүрдүүлэх нь бүдэрч ихэлсэн засгийн газрын нэр хүндэд эерэг нөлөөлөл үзүүлнэ гэдгийг судлаачид сануулж эхлээд байна. Монгол Ардын нам өнгөрсөн парламентын үед сөрөг хүчин байхдаа тэмцэж байсан гол зарчмаа эрх баригч болсныхаа дараа бүх сайд нартаа давхар дээл өмсгөж ой санамжаа марцсан. Ерөнхий сайдаас бусад бүх сайдар нь улсын хурал дотроос буюу давхар дээлтэй байгаа нь парламентын жижиг хувилбарыг ялгаагүй болж хууль тогтоох дэд байгууллагад удирдуулах биш удирдах хэмжээний нөхцөл байдлыг бий болгочиход байна. Давхар дээлтэй сайдныг ажилуулах нь төрийн үйл ажиллагаанд эерэг нөлөөлөл авчирдаг ч хэлээ. Салбар хариуцсан томилж байгаа сайдууд давхар дээлээ дааж чадлахгүй бүдэрч байгааг эргэж харах ёстой гэдэг гишүүн төрөвч давг сануулж байна. Ер нь яг энэ удаагийн засгийн газрын гишүүдийг салбартаа хүлээн зөвшөөрсөн, танигдсан, янз янзын одоо юу гэдгийг хэлэх, авилгал хийх бол ороог бусдаас үл хамаарсан өөрийн гэсэн бодлогот юм орвол зүгээр юм болчихж байгаа. Тэгэхдээ манай энэ хурлын гишүүд бас нэг юм уу энэ нийт ярих дуртай нэг юм юу гэхэлээр за давхар дээлгүй дан дээлтэй сайдууд үү хурлын гишүүд нэг ангийн биш учраас асуудал нь орж ирээд мун гачих нэ гэж ярьдаг байхгүй. Тэр бол инээтэй асуудал. Үнэхээр өргөн мэдлэгтэй чадварлаг хүн орж ирээд би өөрийнхөө ажлыг бол хийсэн шиг нэ. Энэ бол зөвөө гэж маргалдаж хурлын гишүүдээ яг маргалдаж болдог. Хурлын гишүүд өөртөө нэг тэнгэрийн амт шиг болоод хүм амт зэгнээд гэдэг нь болимоор байхгүй. Энэ загнаад байх юм бол уучлаарай. Та нарт загнуулах гэж орж ирэв би ажил хийх гэж орж бас учраас та нарт түгэл хөөгөө явуулахгүй би авч уусан юм чи өгч чаддаг гэсэн тийм зоригтой ав хөөгтүүд бол Монголоор дүүрэн байгаа л да. Тийм хүмүүсийг л нэг орж ирүүл нэг тусалх уу гэж гордо зайлурч шээ. Эрх баригч нам өнгөрсөн 2 жил гарын хугацаанд боловсрол соёо шинжилгээ ухааны 4 сайдыг зам тээр хөгжлийн 3 сайдын нүр үзэхэд болж байна. Давхар дээлтэй сайдрын томилго засгийн газрын доктортой урт хугацаатай байхад нөлөөлөл үзүүлэхээс өөрөөр салбарын бодлогод сөрөг нөлөөлөл үзүүлдгийг судлаачид шүмжилсээр байгаа юм а. Зүгээр ер нь бол энэ төрийн албад мэрэгсэн доктортой байх ёстой гэдэг агуулгаар салбар болгоны мэрэгжлийн хүмүүс удирдах ёстой. Энэ бол гарцаа байхгүй зүйл. Гэтэл сүүлийн үед нөгөө засгийн газар маань өөрөө тогтвортой байхын тулд дандаа гишүүдээс бүрдэж байгаа. Тийм учраас засгийн газар харьцангуй одоо юу гэдэг нөгөө 1.6 жилийн настай ч юм байж байна. А хэрвээ гаднаас дандаа мэрэгжлийн хүмүүсийг ингэж өөрж ирүүлээд засгийн газрыг бүрдүүлсэн тохиолдолд нөгөө 2 сарын настай засгийн газрууд чинь маш олноор бий болчих гээд байдаг. Тэгэхээр энэ болгоны цаана нөгөө л үндсүүлийн өөрчлөлтийн асуудлыг л ярих хэрэгтэй болчих. Салбарын сайдуд богино хугацааны сургалтын төв суралцаад үүрэгт ажиллаад тусгадаг энэ байдал Монгол Улсын хөгжилд хамгийн том тээг болж байгааг сануулж эхлэдэг байна. Хөрөлсөхийн тэргүүлсэн засгийн газар одоо томилцох сайдуудаа давхар дээл өмсгөлгүйгээр гаднаас мэрэгжлийн үнэ сонголттой байвал унаж байгаа нэр хүндэт нь эерэг нөлөөлөл авчирхаар байгаа гэж мөн сануулж эхлэдэг байна.